Тавтаа сайхан амарцгааж байна гэх хүмүүст үзэгчтэй 7 хоног өрөө 5 хоног өрөө талдуулдаг ТV урлал нэвтрүүлгийн ээлжид дугаарыг урлагийн ариун сүм гэгддэг цагаан дарын арт галерейгаас эхлэн үзэгчтэй та бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр энэ удаад маш өвөрмөц нэртэй за өвөрмөц хоёр уран бүтээлчийн маань бие даасан үзэгчлэн нээлттэйсэн байна. Тэгэхээр Одко арт хэмээх нэртэй энэ үзэгчлэнгийн хойд гэх юм бол Монголд анх удаага өөрийн бие даасан үзэгчлэнгээ нээж байгаа залуу уран бүтээлч за зураач урлаг судлаач Отгон Баярын маань за бие даасан энэ хүү анхны үзэгчлэнгээс бас та бүхэнд өнөөдөр тийм урлал нэвтрүүлгээ хүргэх болно. Тэгэхээр энэ хүү зураачийн маань хойд гэх юм бол за Европын холбооны улсад ажиллаж амьдардаг бөгөөд за энэ хүү Европын улсуудад өөрийн бие даасан 27 үзэгчлэн нээж за мөн хамтарсан уран бүтээлүүд хамтарсан үзэгчлэнд за 60 гаруй удаа оролцсон за ийм нэгэн авьяаслаг уран бүтээлч өөрийнхөө эх оронд за унсан газар угаасан ус гэдэг тийм ээ энэ хүү Монгол улсын нийслэл Улаанбаатар хоттоо ирж өөрийн бие даасан анхныхаа үзэгчлэн нээж байгаа юм байна. За ингээд өнөөдрийн ТВ урлал нэвтрүүлэгт үзэгч таныг урьж байна. Өөрийнхөө эх оронд анхныхаа уран бүтээлийн бие даасан үзэгчлэн нээж байгаа залуу зураач Отгон Баяр уу юу? Откогийнхаа үзэгчлэнгээр өдөр хамтдаа аялцгаая. Бидний өнөөдрийн ТВ урлал нэвтрүүлгийн зочин зураач, урлаг судлаач Отгон Баяр. Тэрээр сүүлийн 7 жилийн туршид Европын холбооны улсад ажиллаж амьдарч уран бүтээлээ тойруулж байгаа бөгөөд Отко хэмээх уран бүтээлийн нэрээрээ олонд танигдсан уран бүтээлчээ. Зураач, урлаг судлаач Отгон Баярын хувьд өнгөрсөн 7 жилийн хугацаанд Европын холбооны томоохон улсуудад бие даасан 26 үзэсгэлэн гаргасны дээр бусад зураачдтай хамтарсан 60 гаруй үзэсгэлэнд өөрийн бүтээлүүдээрээ амжилттай оролцож байсан юм а. Сүүлийн жилүүдэд эх орноо санал зах өөрийн унган нутагтай өөрийгөө нээж таниулах, мэрэгжил нэх нөхдтэйгөө туршлага хуваалцах, басгүй олон сайхан бүтээлүүдийн санааг өвөрлөн хүсэж мөрөөдөж байсан бүхнээ биелүүлэн эх орондоо үзэсгэлэнгээ гаргаж байгаа нь энэ. Энд цаг өдөр мэндийг хүргэе. За баярлалаа. Тэр миний хувьд бас их азтай юм л да. Тэгэхээр ТВ урлал нэвтрүүлгийн юм аа миний хувьд хэм бол анх удаа гогтлон үзэгчтэй хүрэх гэж байна. Тэгэхээр таны хувьд хэм бол урлагийн үн цэнийг одоо хамгийн сайн ойлгодог Европын улс орнуудад өөрийн уран бүтээлээ тойруулж хагаад эх орондоо Монгол сайхан эх орондоо дэлгэр сайхан бас энэ цагт өөрийн бие даасан анхныхаа үзэсгэлэнг Монголд шүү дээ тийм ээ бас өргөн үзэгч олондоо толилуулж байгаа юм байна. Тэгэхээр элдв зүйл нуршилгүйгээр хамгийн түрүүд би ингэж бодож байна л да. Ер нь Отгон Баяр гэдэг хүн одоо энэ урлагийн замд одоо хэрхэн яаж орж ирсэн юм бол ер нь зураач болох бүтээлээ ер нь хэрхэн юунаас эхэлж ирсэн болоо. Ерөөсөө Монголд ерөөсөө зураач хүмүүс бол морь зурж зураач болдог гэсэн тийм баг ойлголт байдаг. Яг тэр утгаараа морь зурчлаа зургийнхаа гараг анх ихсэн тийм. Тэрс багтаа дандаа морь зурдаг гэсэн ер нь тэр үедээ л тэгж ярьдаг гэсэн бид морь зурх шаналтай гэж ярьдаг гэсэн. Яг тэр утгаараа ер нь морьор л урлагийн хангараг эхэлсэн тэ. Тэгэхээр битэрийн ард байгаа бүтээлийн хувьд гэх юм бол бас үнэхээр түүхийг өгүүлсэн бүтээл байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр чамгүй олон газар өөрийг тань бас таниулахад одоо бас магадгүй энэ зургийг харгараа өө ин манай Отгон Баярын бүтээл байна гэж одоо үзэгчдэд танихгүй ч одоо өөрөө ч илэрхийлж чадхуйцаар бүтээлүүдийн нэгэн болж чадсан бүтээлийн өмнө одоо бас байна. Тэгэхээр за энэ зургийнхаа талаар энэ зураг өөрөө нэрэнд нь айгүй учиртай Туйран Төвөргөн гэдэг нэртэй зураг. Тэгээ яг энэ Туйран Төвөргөн гэж нэр нь сонсохлоор ерөөсөө Чайнамын шүлэг санаанд ордгийн. Чайнамын шүлэг болохоор зөвхөн хэсэгчлээд хэлэхэд Монголын дуу бол моторын дуу биш ээ. Мортон ардын хямрыг сэргээсэн Туйран Төвөргөн юм аа гэд. Яг ингэж бид нэр одоо ерөөсөө бидний нөө цөөн монголчууд те цөөн хүлээ байн тэгээд гítэл урлагаар явж байгаа хүмүүс маань олон байгаа те тэр тусмаараа ерөнхийдөө морь зурдаг зураач гэж ховор ер нь эмгтэй эрэгтэй ерөөсөө тэндэл хүүсний ялгаа байхгүй хүүхдүүд жоохон охтууд хүртэл морь зур зурж гараа хэлдэг тийм болохоор би өөрийнхөө энэ монголын урлагт үзүүлэх миний морины тэ миний морины шуурга гэмүү миний морины төвөргөн байна. Төрийн төвөргөн гэдэг нэртэй бэлгэдэлтэй нэртэйгээр цуврал болоод гарч байгаагаараа би бахархдаг. Тэгээ ер нь одоо энэ цуврал маань гэдэг нь энэ зураг бол яг иймэрхүү хэмжээний цувралыг бол би ер нь 40-50-ыг зурсан болов гэж бодож байна. Том яг иймэрхүү хэмжээтэй. Тэгээ том жижиг янз янзар тэгэл нэг зурганд л ерөөсөө хэдэн мянган морь зурчдаг болохоор ер нь айгүй сайхан байдаг. Тэгээд ямар сандаа манай
урлагийн найзууд Германд амьдардаг урлаг судлаач нар заримдаа пиа уугаа сууж явах тоглож ирт энэ морины 8 ачин гэж. Яг бол нэг зургийг гэдэг нь одоо 2-3 мянган морь ах чинь зарагдлаа гэж зарагдахад л ер нь 20-30 мянгаар 8 морийг зардаг 1-2-оор нь биш. Тэгээд шоглож морины 8 ачин 6 ач гэж ярьдаг. Монгол хүний зүрх сэтгэлд ялангуяа зураачдын хүндэхгүй байж болохгүй мөнхийн уяатай байдаг сэтгэл бол яахын аргагүй уудам сайхан тал нутаг. Хөдөөгийн үзэсгэлэнд байгаль, таван хушуу мал, хаанч байхгүй өвөрмөс төрөгтэй монгол хүний хөрөг байдаг. Зураач Отгон Баяр маань гэсэн энэ сэдвийг тойрсонгүй. Төвний энэ удаад гаргаж байгаа үзэсгэлэн морь хүн 2 гэсэн 2 сэдвээс бүрдэж байгаа бөгөөд 1998 оноос хойш туурайн төвргөн гэсэн сэдвээр уран бүтээлүүдэд тавирж байгаа байна. Ерөнхийдөө нэг зурганд том жижигээсээ шалтгаалan 5000-аас 20000 морийг оруулан зурдаг бөгөөд түүний дүүн ахынхаа бүтээлүүдэд орсон морьдыг 2010 онд тоолж үзэхэд 510000 морьдыг зурсан байсныг олж мэдсэн гэдгэ. Бидний нэвтрүүлгийн зочин буюу зураач Отгон Баярын хувьд энэ сэдвээ орхилгүй зурсаар эдгээр сая гаруй морийг бүтээлдээ оруулсан гэдгэ онцлон дурдсан юм а. Энэ зурган дээр л хэлж байгаа асрах олон морийг багтаасан юм. Тэгэхээр яг ингээд наригчлаад яг ойртоод харах юм бол энэ морь болгон бас яг өөр өөрийн цан арашин характерыг тийм ээ үзүүлсэн ийм зүйл байна л да. Тэгэхээр энэ олон морины энэ татгатшгүй хөдөлгөөнүүд ч юм уу тийм ээ цан арашин гарахын тулд их л одоо юу гэдэг бясалгах ч гэдэг юм уу тийм хэрэг гардаг байх л да. Эсвэл өөр өөр хөдөлгөөний эсвэл үнэхээр одоо ингээд зураачаас урган гардаг зүйл үү гэдэм болов яруу наригчтай үү гэх юм бол онгод орно гэдэг шүү дээ тийм ээ. Энэ олон хөдөлгөөнийг одоо ингээд төрслөд ер нь нилээн хэцүү бэрхтээ бэрх байдаг бол тэр чинь нөгөө ерөөсөө нөгөө нэг үндэстэн үндэстнүүдийн ерөнхийдөө өөрхийн давуу тал нь тий би түрүүн хэлсэн монгол лучууд морь зурж анх эхэлдэг болохоор ерөөсөө морийг ерөөсөө санаанаасаа зурч чаддаг яг санаанаасаа зурхад ерөөсөө ямарч антомгүйгээр зурхад яг ингээд дараа антомтой харахад ерөөсөө яг л олж ирдэг байхгүй хэн хаана төвгөр яс байдаг ерөөсөө монголын одоо зураач нар бол ерөөсөө морийг ерөөсөө морь судлаач нар гэж хэлэхээр ерөөсөө төвгөр яс хаана томгор одоо юу гэдгийг хаана хонхоож ирдэг тэр гэж ерөөсөө баргийн фото зурнаас шууд бод хахуул зурхгүйгээр шууд фотоноос шууд зурдаг яг тэр удаагаараа надад бол ерөөсөө морь зурхад ерөөсөө зовлон байдаг үл тээ Яа иймэрхүү том зургийг хүмүүс бас дандаа асуудаг энэ олон зурсан болохоор хэр удаан зурсан бэ гэдэг. Заримдаа ийм зургууд чинь 4-5 хоногийн дотор бүтчихнэ. Гол нь хөгжим том чанга хэмжээтэй хөгжмийг ингэж хөвчээр сонцдог. Тэгэл ерөөсөө хөгжмийнхээ ритмээ дагаад ерөөсөө урсгацдаг. Тэг бараг л гар бүжгэлж яах гэж хэлэхэд одоо илүү төгөөгөр ингэл зурдаг. Сүүлд нь 6 дусны дараа айгуух сар нэг энэ одоо татгшаа нь бол айгуух амьсгааддаг. Айгуух ядардаг. Өөрөө нэг морьч нь өөрөө нэг юу хүчтэй хурдтай амт болохоор зурхад хүртэл тийм шаарддаг. Тэгэл ерөөсөө ингээд зурсаар байтал сүүлд нь толгоонд ингээл ерөөсөө морины давхраа нь ерөөсөө төвөргөн бол өөрөө баян сонсогдчихдаг. Энэ бүтээлдэрээс ингээд ажиллаад арч яхад их хурц хөдөлгөөн химнэл одоо нүдэнд одоо буудаж байна л да. Тэрөө яг нэг хөгжим сонсдог гэдгсэн чинь нэрээ энэ дээр одоо магадгүй тиймэрхүү химнэлтэй хөгжим сонсч ийсэн болооч гэмээр бараг сэтгэл одоо бас бууж байна л да. Тэгээ жирийн бас сонирхогчийн үгднээ сонирхоод байхад чийлэх юм бол одоо ийм хөдөлгөөн хурц химнэлтэй бүтээлийг тойрохтаа одоо ямар уран бүтээл чи ямар дуучны ч юм уу эсвэл ямар хамтлагийн ч юм уу ер нь дууг сонсч ийж одоо бүтээлээ тойрог Яг зөвөр болж байгаа л хүчтэй тий. Тэгээд үг нь баг зэрэг ойлгох гэсэн. Ойлгохдохгүй тийм жоохон тийм транс маягийн хөгжмүүдийг сонсвол ритм маяг хүчтэй орж ирдэг. Тэг угсаа нэг юм хийхин тул чинь тамирчин хүн хүртэл өөрийгөө бэлдэх хэрэгтэй байдаг тий. Тэрүүнтэй адилхан зураг зурхийнхаа өмнө хүртэл өөрийгөө жоохон бэлдэж хөгжмөө сонсож байгаа зургалгаа орчихжээ тий. Гэхдээ бас энэ хөгжим сонсож зураг зурхийг хүмүүс урлаг садлаач нар ч юм уу зураач нар янз янзаар тайлбарлаж хэлдэг. Заримдаа нэг сайхан хөгжмөө энэ зураг зураа тэргээ харахлаар ерөөсө сайхан санагдаж гад хөгжмөө унтраачлаар нөгөө нэг өөрөө нэг жоохон фантаси романтик болчдаг. Тэгээд болоод яваад байх гэж бодож гад хөгжмгүүгээр харахлаар таалагдах тохиолдол байдаг гэж ярьдаг таах. Миний хувьд бол ерөөсө юм эхлэхэд ерөөсө юм тодорхой байдаг болохоор төгсгөл нь ерөн тодорхой байдаг болохоор ерөөсө тиймэрхүү тохиол байдгүй. А гэхдээ би өөр ингээд дараа нь үзлэн гаргаад хараад явж байхдаа шууд тэр аяасаар шууд толгоонд орж ирэх нь бол хэлбэг байдаг. Морин дэл дээрээс дэлхийн талыг эзэлсэн монголчуудын түүхийг дэлхий дахина гайхан биширдэг. Монгол морь, монгол хүн хоёрын тухай олон түүх домгуудч байдаг.
Түүний зурганд сая гаруй морьдын дүрстэл багтсан гэдгээ. Сая гэдэг 1-2 гээд тоолоход хүртэл нилээдгүй их хугацаа зарцуулахар тоо. Тэгэд өөр өөрийн арилшин төрхийг илэрхийлсэн олон сая гаруй морьдыг зурна гэдэг чамгүй их хөдөлмөр ур чадварыг зураачаа шаардах нь дамжиггүй. Зурсан бүтээсэн морь бүрийн ард мөн л өөр өөрийн өнг аясыг өөр өөрийн утга санааг илэрхийлж байгаа нь нүдэнд илхэн тусаж байсныг энэ тонцолх нь зүйтэй болов. Түрүүн би морины зураг гэж ярьсан шүү дээ, морь зарж амьдэрдэг монгол хүн гэдэг шиг. Яг энэ зургийн маань одоо нэг бас цовруланд байна л та энэ. Түрүү бас ярьжсэн шүү дээ, нөгөө морины наймач ингэж найзууд маань одоо шогчилж хилдэг байлаа гэдэг. Ер нь морины наймач гэхдээ ер нь дүүн бол тухайн үед тоолоод үзэж байгаа 500 мянган морьтой байсан. Одоо бол бас нэлээ тэрнээс хойш уран бүтээл нь байцаа. Тэгэхээр 2010 он тоож гэсэн гэдэг чинь одоо ч 2012 он шүү дээ тийм ээ. 2 жилийн дотор чамгүй олон морийг нэмж зурсан болов уу гэж бодож чинь. Одоо ер нь арилцаар хэдэн морьтой болж. Одоо ер нь яг хаа одоо дахиж дүүдэд даалгавар гэнэ гэж бодож байгаа. Ер нь бол саялуу төгөж явж байгаа болов уу гэж бодож байна. Ер нь энэ үзэсгэлэнд өдгдөж байгаа зургийн дотор хоёр нь л тэр манай дүүгийн тоосон тоонд орсон байгаа. Тэгээ үлдсэн одоо энэ зураг гэх юм уу өөр зургууд бол ерөөсөө тооцоонд ораагүй байж байгаа. Тэ. Ер нь одоо нэг зурагт одоо жишээлэх юм бол одоо жишээлээ энэ юунд гэж ойролцоогоор нь хідэн морь байгаа болоо. Ер нь ийм одоо юу тийм хэмжээний одоо цаасан дээр ч гэдэг юм уу тийм ийм хэмжээний бүтээлд одоо маш олон одоо цөм морь гэлтэхүү тийм ээ. За монголчууд учраас одоо таныг одоо өөрийнхөө ёс заншлын дагуу ч юм уу тийм ээ морь зурдаг болоо гэж бодож байна. Ер нь өөр олон амтныг багтааж чадсан ийм зургууд ер нь хэр олон байдаг юм бол энэ чиглэлээр эсвэл зурдаг зураачид ер нь хэр зэрэг байдаг юм бол бас эсвэл магадгүй урлагийн бас нэг төрөлд орох уу зургийг. А ургагдлын ямар нэгэн төрөлд оруулах гэж ярьж болохгүй хаа. Харин ийм их хэмжээгээр зурж байгаа зураач нар олон байгаа л да. А би хэдийгээр морь зураалга мөртлөө морьоор л дамжуулж морийг л би өөрийнхөө оо зэвсгээ болгож сонгочих жоох байхгүй. Тэрнээс бас морьоор дамжуул би өөрөө л мэлэрхилээд байгаа. А гол нь морь бол болохоор миний одоо морьоор дамжуулж хийх морь өөрөө олон талтай амт болохоор тэгээд морьоор дамжуулж олон юм илэрхийлэх боломжтой байх болохоор морийг анх сонгож авсан. Тэгээ тэр нь болохоор баг морь гэхээс илүүгээр хүн ч гэж болох байхгүй. Би нөгөө 2007 онд Шведид нэг үзлэн гаргаж явахтаа би тэгсэн Монголын адуун сэргийг Шведийн нутагт дэвсгэр дээр авчирлаа гэдэг ярьжсэн. Тэгээд нэг тэрэн дээр бол онцлогтой нэг зурган дээр миний хамгийн их морь зурсан зураг гэдэг. Тэр нь 100,000 морь зурсан. Тэгээд тэрийг би Монголын адуун сэргийг анх удаагаа Шведид авчирлаа гэдэг. Тэгээд тэр Шведид тэр зураг үлдсэн л тээ. Яг тэр утгаараа жоохон хошин марцсан ярьж явах дуртай. А жишээлх юм бол одоо өнгөрсөн жил нэг Германы нэг жижигэн сэтгүүл дээр жоохон богинохон нийтлэл гарсан байсан. Тэрэн дээр болохоор 500 мянган морьтой монгол хүн гэдэг сэтгүүл тийм ярилцлага нэг жоохон нийтлэл гарсан байсан. Тэгээд тэр нийтлэл дээр болохоос хүмүүс болохоор буруу ойлгоод байсан. А монгол орн маань ямар олон адуутай юм бэ? 500 мянган морьтой юм байна гэдэг ойлгоод байсан. Гэхдээ амьдрал дээр болохоор нөгөө нэг тэр сэтгүүлч нь болохоор жоохон хөгжилтэй ч юм уу яг сонин саданд талаас нь харуулбал 500 мянган морьтой монгол хүн гэд бичсэн байсан. Зураа Жотон баярын хувьд ямар нэгэн урсгал чиглэл баригдахыг хүсдэггүй чөлөө сэдвэр уран бүтээлээ тойрогдөг нэгэн. Гэхдээ урлаг судлаач болон түүний үзэсгэлэн үзэл сонирхож байгаа үзэгчидтэй санал бодлоо солилцох зуур түүнийг бодол санаагаа чөлөөтэй илэрхийж өгөгдсөн орчин нөхцөлийг сайн мэдэрч сурдаг зураг бүрийн далд суурийг илтгэж уран яруу утга төгс дүрсэлж чаддаг үнэхээр онцлог зураач болохыг онцолж байсан юм а. Монголчууд ер нь юмыг хүүрнэж сэн маягта дүрсэлдэг тэр улам жилиг л одоо бас хатгалж байна гэж миний хувьд бодож байгаа. А түүнээс гадна юу гэхээр зэрэг энэ юу энэ өнг хэлбэр хийцэн юу гэхээр Монголын үндэсний урлагийн одоо тэр төрслөг урлагийн Монгол зураг гэдэг төрслөг урлагийн хэлбэрийг бас авсан байгаа. А гэхдээ бол яг тэр хуулбарлаагүй Европын орчин үеийн тэр дундаа Европын төв болсон Герман улсад суралцаж тэнд уран бүтээлээ төрөв тэнд том үнэлгээ авч ингэж байгаа нь бол их талархууштай юм байж байгаа юм. На тэгэд энэ бүтээлний үгээр зэрэг өнгийн цогцлыг бол маш их сайн авсан даруйхаа одоо ингээд зарим зургууд нь бол одоо их зөөлөн юм олон өнгөнүүд орлоод олон өнгүүдийн хооронд нь цогцулсан байхад зарим зург нь бол ухарц өнгөнүүдийг авсан байгаа гэхдээ хоорондоо цогцсдаг. Гэхдээ бол зарим зург нь бол юу гэхээр зэрэг
гэрийн хүн харахад бол юу гэхээр их одоо товч юм шиг тэгж харагдаж байгаа. А гэхдээ бол тэр товч зурсан гэрнээ маш олон дүрсийг бас завсарт нь оруулж ингэ дүрсэлсэн байгаа. Тэгэхээр отхон энэ отхогийн энэ үзэгсэлэн үзэхэд бол ер нь үзэгчийн хувьд ер нь урлаг судлаач нар бол одоо энэ нэг уншдаг зөв уншиж чадах ийм хэмжээний хүмүүс бол маш их гайхамшигтай сайхан үзэгсэлэн болсон байна гэж ингэж миний хувьд бодож байгаа. А энэ удаагийн үзэгсэлэн бол Берлинд ажиллаж амьдардаг отхон баяр зураач эн одоо сүүлийн үед бүтээсэн бүтээлүүдэрээ манай төр үзэсгэлэн гарах болсон гаргаж байгаа. Тэгээд энэ хүү үзэсгэлэнгийн онцлог гэх юм бол миний харж байгаагаар бол Монгол зураг гэж монголчуудын мэддэг нэг автха дээр дүрсэлдэг олон тооны дүрсэлдэг нэг автха дээр уралдаг тийм урлагийг орчмын одоо урлагт зүйлийн орчмын урлагтай хослуулж өөрийнхөө ингээд хөгжүүлж байгаад нь бол их бэлгшээгээд одоо их бахархмаар байна л та. А энэ өшөө цаашаа хөгжих байх л та. Энэ бол зөвхөн эхлэл хоёлынгийн хослуулаад манай нутган баяр зураач өөрөө цаашдаа ямархоо арга чиглэл рүүгээд өшөө илүү төлөвлөгдсөн явах нь бол өөрийнх нь ур ухаан шаардсан ажил болох баха. Монгол химээх нэрийг дэлхийн тавцанд өргөж авдаг олон сайхан уран бүтээлчид байдаг. Тэдний төлөөлөл болсон залуу зураач, урлаг судлаач, отхон баяр химээх залууг бид онцлон өнөөдрийн ТВ урлагийнхаа хойморт ураад байгаа үлээ. Хорвоо ертөнц уужим хийх бүтээгцүүл их байна гэдэг. Залуу хүний хувьд, залуу уран бүтээлчийн хувьд оюун санаандаа бясалхан ургуулан бодож байгаа олон сайхан уран бүтээлүүд байгаа үзье. Энэ талаарч бид асууж сонирхсан юм а. Манай Монголд яг өөрийнхөө уран бүтээлийг тойрож байгаа уран бүтээлчид болон магадгүй гадаадад яг одоо энэ чиглэлээр уран бүтээлийг тойрож байгаа уран бүтээлчдийн хооронд ер нь ялгаа хэр зэрэг байдаг юм болоо, ахиц дэвшлийн хувьд ч байт юм уу, ер нь одоо та ер нь юу гэж үнэлждэг юм чинь? А тэр талар бол бас айгүй мэдээч нөгөө уран бүтээл яг нөгөө нэг сонгодог нэг үг үүдий. Нөгөө дэлхийн нийтэд уран бүтээлийг мөнгөтэй олгож болохгүй. Тэ мөнгө олохын тулд уран бүтээл хийж болохгүй. Уран бүтээл өөрөө чөлөөтэй байх хэрэгтэй тийм. Мөнгөнд баригдаад ихлэхээр бизнес бол явж тоглохлоор ингээд хүний нөгөө нэг оо онгодын ч гэдэг юм уу хүний тэр юуг нь алдагдуулж яадаг. Тэр чинь нөгөө нэг эн чинь бараа бүтээгдэх юм биш тийм. Одоо авто гэртэ одоо юу гэдэг нэг хэвсээ солиод оронд нь уран зураг тавьчих ёо гэж ер нь яг уран зурагч нь өөрөө нөгөө хэрэглээ байхгүй штэ. Хүн таашаал авах гэдгээс илүү талах юм манай ч юм уу машин шиг хэрэгтэй биш шээ. Тэр чинь банк хэрглэж идэх зүйл биш. А гэхдээ мэдээж урлаггүйгээр амьдралыг төсөөлөх юм аргагүй. А Монголын урлагийг ингээд би өөрөө нэг галерей ажиллуулж байсан болохоор Монголын урлаг юу явж байна, хаана явж байна, хин юу хийж байна гэдгийг бас аминдаа байх чих тавьж авдаг л та. Тэгээд тэр утгаараа ер нь бол Улаанбаатарт нэг 200 хэдэн зураач амьдарч ингэж ярьдаг. Яг та тэд нар бол ерөнхийдөө зургаар амьдарч байгаа 200 хэдэн зураач. А тэрнээс хойш 70 та бол асар их байгаа. А нөгөө 200 зураач нар бол яг л урдландаа яриад зурга зураал тэгээд олдсон мөнгөөр амьдардаг. Зарим нь сайхан, зарим нь ингээд болгохдохоор амьдардаг. Тэрний ерөнхийдөө нэг 100 орчим нь бол ерөөхөө яах чарахгүй одоо нөгөө хотлтой тал руугаа орцсон. Яг бол хүн амьдралын орчин бизнес тал руугаа орцсон тийм. Тэгээд тэд нар чинь нөгөө нэг бизнесийн хүмүүс чинь нөгөө бизнесээ хийхэд бол хамгийн шилдэгдэх юм тийм. Тэгэхээр хамгийн Монгол хүний таалагддаг өнгө, Монгол хүний таалагддаг дүрс зурн тийм. Чөлхөмөл морь зурдаг юм уу тийм. Хамгийн гоё өнгийн зурдаг тийм. Чингис хаан зурд юм уу. Ингээд хийж байгаа хүмүүс ч бол ямар ч бас хоол олж идэх тийм. Тэгээд ерөөсөө үндсэнд болгонд өөрт нь бас нэг үндсэндний өнгө гэж байдаг хөөхгүй. Чөлхөмөл Монгол хүнд тийм өнгө таагдна гэдэг тэр өнгөтэй чинь өөр ажиллаад тийм. Улам тийм хүн хараад таалагдчихар тийм. Ингээд ажиллаж байгаа. Ийм болохоор ерөөсөө энэ чинь концепт урлаг болчиход ерөөсөө нэг тийм зоригтой энэ ерөөсөө нөгөө өөр ажилчнуудаас ялгарх юм байхгүй болчиход байгаа юм байна тийм.
зурга зурдаг, зурган зарагддаг, нөгөө зураг зарагдангууд нөгөөдгөө дахиад зурчих шиг тий. Урлаг юм уран бүтээл гэдэг чинь бол нэг л байх ёстой байх чинь том том уран бүтээл чинь хүртэл тэрийгэ жижигрүүлээд нэг турсан байх шиг томоор зураг зурсан байх шиг ингээд үнцний юм зарим нэг хүмүүс бол унгаагаад байгаа болов уу гэж бодож байгаа. Яг мөн чанарын мөн чанараар бол уран бүтээл гэдэг чинь бол нэг л хөв байх ёстой. Тэр үеийнх нь л одоо эмоц нь тэр үеийнх нь сэтгэхүй сэтгэлийн хөдөлгөлийг л илэрхийлсэн байх хэрэгтэй тийм яг гоо тэр үе гэдэг чинь нэг зураг 5 жил ч дурж болно шүү дээ. А тэгчгээ тэрийгэ дахиж зурна гэдэг бол ерөнхийдөө мөнгө олох гэж ядсан хүний ажил гэж ойлгоод байна. Өөрийгөө хуурж байгаа мэй гэж ойлгож байгаа тийм. Өөрөлдөө сурлаг мөнгө хоёрыг салж алах хэрэгтэй гэдэг асар том санаа явж. Заавалчгүй салах хэрэгтэй. Тэрийг тэр утгаараа хэлэхмэд бол Европт бол ер нь аюу сонгодог утгаар явж байгаа. Яг гэсэн чинь зураачт нь зураг зурч байдаг, урлагийн менежер ч юм уу галерейн эзэд нь болохоор борлуулах арга бодч байдаг. Аа тэгэл ерөөсө хоёр төстэй. Мөнгөний тухай ярилцахгүй, мөнгөнд ансаараа ороод ирдэг, амьдрал нь яаж яаж болчдаг. Аа тэгэл уран бүтээлчт нь болохоор юу зөвхөн урлаг тугаал хандж болдог тий. Мөнгөний гар дээрээ ч баг авдаггүй. Аа тэгэл галерейн одоо галерейн эзэдүүд нь ч мөнгө менежерүүд нь болохоор том урлаг судлаач нартай хамтран өөрөө том урлаг судлаач нар чинь тэрийг чинь гаргаж ирэх тайлбарлах аргын бүх одоо маркетинг хийчих байгаа байхгүй. Тэгэл ерөөсө тэр хоёр тустай ажил тий. Тэгэхгүй нөө зураач зурга зурна бас зурга зарахын тулд гүн гэдэг нь бол хоёр өөр шал философи болчиход байгаа юм л да. Үзэсгэлэнгийн хоёр дахь хэсэг буюу хоёр дахь сэдэв бол хүн. Тэрээр хүнийг тэнгэрд гартал магтахгүй, газард ортол муулахгүй, яг л байгаагаар нь зурхайг боддог гэсэн. Хүн гэдэг олон янзын зан араншинтай, өөр өөрийн донж маягтай, өрмөц нэгэн байгалийн бүтээлээ. Эрхэм үзэгч таны харж байгаа энэхүү гайхалтай бүтээлийн хувьд 660-ийг харьцах нь 217 см хэмжээтэй хүн химэх гайхалтай бүтээл юм. Энэхүү бүтээл төрөүний дурдж байсанчлан өөр өөрийн онцлог араншинтай 11,000 орчим хүнийг дүрслэн үзүүлжээ. Хэрвээ энэхүү зургийг багахан тайлбартайгаар стандарт номын хэмжээгээр хэвлэвэл 264 хуудастай зурган арман болно гэсэн гайхалтай тооцооч бий. Зураач энэхүү бүтээлээ Берлинд үзэгчдийн өмнө зурж дуусгасан бөгөөд хүн химээх бүтээлд байгаль экологийн зохицлын талаарх хурц шүүмжлэлийг тусгасан байна. Хүн бүтээлийн нэгэхэн хэсэгт хамгийн сүүлчийн удаа уйлж байгаа чоныг дүрсийг дүрсэлсэн байдаг бөгөөд энэ нь хорвоо дэлхий дээр чон гэдэг амтан устж үгүй болвол эцэстээ ямар их хор хогёрлыг үзэж байсныг хүн төрлөختөнд ойлгуулах гэсэн мэтээ. Нэгэн жишээ дуртагт Герман улсад хүний суурьшил хит икснээс болж чон дөрвж хүний санаанд оронгүй гар цогцлыг амссан гашүүн төгч байдаг. Байгаль экологийн тэнцвэрт байдал хүний буруутай үйл ажиллагаанаас болж нөхөж болохооргүй үр дагавар илэрдгийн нэгэн жишээ нь энэ. Тэгэхээр чон гэдэг амтан байгалийн бүтээл төдийгүй байх ёстой газраа байх ёстойг ухаарн экологийн тэнцвэрт байдлыг хадгалан хэвээр нь үлдээхийн тулд Германы Эрдэмтэд чоныг ахин нутгшуулж үржүүлж эхэлсэн байна. Ингээд нэвтрүүлэгтээ эргэн оръё. Зураач энэхүү хүн химээх зурагта зөвхөн чоныг дүрслээ зогсохгүй, арслан, анааш, заан гих зэрэг олон амьтдыг хүнтэй холбож зурсан байдаг бөгөөд тэр болгондоо байгаль их дэлхийгээ хайрлах үзлийг улан бадрааж сануулах гэсэн мэтээ. Зураг бүхэн түүхийг өгүүлдэг шиг түүний бүтээл бүхэн өөр өөрийн онцлог түүхийг өгүүлнэ. Зураач энэхүү хүн химээх бүтээлийнхээ талаар нэрээ өгөх бих бодсон юм. Тэ. Тэгээд хүн гэдэг үгний цаана айгүйх бүх юм оногцсон мэт тэ. Тэгэхээр тийм утгаар би нэг болж өгөл богинохан хүний сэтгэлд оногцсон тийм үг л сонгож авъя гэдэг. Тэгэл хүн гэж сонгосон байгаа. Ерөнхийдөө үзлэнхээ нэрийг хүн гэж нэрлэж байгаа. Энэ чинь очилт гадаадар биш тийм. Гадаадар биш. Хэм бол германоор бол mention гэдэг юм уу, англиараа people гэж юм уу. Ингээд очилуулдаг байж болно. А тэрийг бол би очилуулахгүй өөрөө тэрэн дээр бол өөр юм гэсэн үзэл бодолтой. Энийг бол заавууч үзлэнхээ нэр нь хүн. А гэхдээ дан доор нь тайлбарлаж хэл болно тийм. Mention гэдэг юм уу тийм. Ингээд бодно. Яагаад гэсэн чинь ямар бас нэг Монголын нэг үгийг чсэн дэлхийн нэг үзлэн гарах болоход сонорт хөргөжэй гэсэн тэр цаанаа тэм нэг тийм агуулгадчаа. Хоёрдугаар ерөөсө хүн гэдэг үг чинь өөрө гадаадад тийм
юу шин үг биш. Тэгээ Монгол гэдэг шиг энэ ер нь хүн зурх болсон одоо ер нь юунаас үүдэлтэй вэ? Одоо түрүү бас тайлбарлаж байгаад бол олон мордыг бол зурж байлаа шүү дээ, тийм ээ. Тэгээ яг мориноос ургаж одоо энэ зүйл гарч ирвүү ер нь эсвэл би өрөөсөө дандаа нөгөө нэг юм илэрхийлэх гэсэн санаагаа дандаа өөр юмараа дамжуулаад илэрхийлж дээ. А хүн гэдэг чинь бол зөвхөн хүн зураагүй ерөөсөө энэ бол ертөнцийн тийм ертөнцийг л ерөөсөө илэрхийлж байгаа. Хүнээр дамжуулж илэрхийлж байгаа. Хүн бол хамгийн гол нь хамгийн одоо чухал субъект нэж байгаа хөөхтэй хүнээрэл бүх дамжиж явж байгаа тий. Тэгээ яагаад бас томоор зурсан нь учиртай яг бол энэ хүн гэдэг том сэдвэр дээр чинь жижигхэн зураг багтна тий. Яг бол хүн болгон адилгүй шүү дээ. Хүн болгон өөр юм гэсэн ам хамартай мөрөглө ижлэхэн хамарна гэж байхгүй шүү дээ тий. Бүгд л өөрөө тэгээ тэрнтэй адилхан гаргаж байгаа характер нь өөр, хүний өнгө айс нь өөрөө болохоор би энэ зураг өөрөө баг багтж байгаа хөөхгүй. Энэ 15 метр зураг мөрөглөө ерөөсөө надад бол ерөөсөө багтаж байгаа. Тийм болохоор энэ зураг маань өөрөө ингэ хязгааргүй. Ерөөс энэ үргэлжлэл бий гэсэн утгатай. Энэ нэг зураг нэг юмны хэсэг ч юм шиг тий. Тэгээд энэ зураг, энэ зураг ч өөрөө доошоо харуулаад тавьсан ч болон дээш харуулаад тавьсан ч бол ерөөсөө хязгааргүй ингэ өөрөө. Тэр утгаараа энэ сэдв маань өөрөө дэндүү том сэдв болохоор би энэ 15 метр квадрат дээр бол энэ юмыг илэрхийлж чадаагүй. Гэхдээ би нэг дохио өгье гэсэн утгатайгаар хэлсэн л тий. Уу яг энэ өөрөө нөгөө нэг дөрвөн том хүний алд зураг тий. Одоо энэ чухал гэдэг нь төсөөгөр ярих юм л да. Нэг хаалт. Хоёр хаалт. Гурав. Тэгээд дөрөв хаалт тийм. Тэгээд нэг 2 м 17 см метр өндөр тийм. Монголын баг өндөр том хүмүүсийн татал ахтадууд л тийм. Тэгэхээр энд бас ажиглагдчихад одоо таны энэ гарын өсөг нь бас нилээдгүй байх шиг өштэй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр ер нь бас нөө эхэндээ бас сайн асуусангүй шүү дээ. Тийм ээ. Өөрөө бас нэрний талаар гадаад орон танигдсан бас өөрийн гэсэн бас нэртэй уран бүтээл чинь нэртэй гэсэн юм. Тэгэхээр энэ талаар яг миний нэрс нь өөр нэг Монголоор бол отхоо тийм ээ. А германоор болохоор Европод болохоор Отго гэдэг юм. Отго гэдэг. Би ер нь энэ уран бүтээлээ дуусхан тусал бүх уран бүтээлдээ өөрийнхөө нөгөө нэг жинг бүтэн нэрээ тавьдаг сотхон байр гэдэг гэсэн. Тэгээд тэгсэн чигсэн хүн болгоно отхоо нөгөө монголчууд нь отхоо гэдэг герман европод нь болохоор отго отго гэдэг одоо тэгсэн. Тэгээд би ер нь одоо энэ уран бүтээлээс өөрийнхөө отго гэдэг нэрээ ер нь авъя гэж бодлоо. Тэгээд ерөнхийдөө отго гэж одоо гарын хуурынхаа тавьсан нь болохоор бас жоохон эгөөж утгатай тий би ганц хөвшүү гэдэг утгаараа тэгээд тий. Шалхам бол ертөнцид ер нь бүх амтан ер нь ижил юм гэж аахгүй шүү дээ тий. Усны тусаар шиг ажил тусал усны тусал хүртэл өөрөө л гэж байгаа. А тэр утгаараа би ийм юм шүү гэдэг отгоон байдал тавьсан л да. Энэ одоо энэ шалхам бол энэ энд одоо юу болоод байгаа юм бид гэхгүй тий. Энэ шар хүн энэ улаан хүнийг гидж яхад улаан нь цаатаа шараа идж яхад шар нь ерөөсөө анцаарсан ч байгаа юм уу? Я өвдөж байгаа юм эсвэл энэ хүн өөрөө дуртай хэдүүлээд байгаа юм уу? Асуу санамсаргүй гараа хийсэн юм уу? Юу болоод байгаа юм бид гэхгүй энэ амьдралын энэ толгой ирсэн амьдралыг л харуулах гэж оролдсон юм лээ. Тэгэл энэ жоохон хүүхдүүд төрөөд байгаа юм уу? Энэ одоо харахууд одоо хооронд байцлаад байгаа юм уу те? Зураач Отгон Баярын хүн химээх бүтээлийг Хосо Транс Монголиа Хөөмийн холбооны мааструус сонгож авч зураг амьдлах цаг химээх сайхан аялалгыг зохиож томоохон хэмжээний концертн дээр уг бүтээлийг тоглож зураачийн бүтээлийг тайзан дээр томоор байрлуулан хөгжим ихшиглэн оргил хэсэгтээ хүрэх үед нь зургийг бүтээсэн бүтээлийг зөөлөн буулгаж үзэгч болон сонсогчдод хүргэж байсан нь гадаадын урлаг сонирхогч судлаачдын гайхширлыг төрүүлж байсан хосолмол сонгогддог үзүүлбэрүүдийн нэг нь болж чадсан гэдгээ. Герман улсад 20 жил амьдарч Хөөмийн урлагаараа танигдсан Хосо Транс Монголиа холбооны тэргүүн Хосо өөрийн эх орондоо цөөн хоног айлчлан ирээд байгаа бөгөөд чухам яагаад өөрийн бүтээлийнхээ эзнэр зураач Отгон Баярын хүн химээх зургийг онцлсан талаар бид асуу сонирхсан юм аа. Зураач Отгон Баярыг ер нь хитэнээс эхэлж мэддэг болсон бэ? Энэ тухайга энэ талаар. Аа. За, зураач Отгон Баярыг бид яг юу хийх вэ? Ерөнхийдөө бас ана монголын зургийн урлаг зургийг одоо барууны европын хүмүүс хүрдэг маш их тийм онцгой өөр үүсч байгаа залуу зураач. Нэгдүгээр, хоёрдугаар, анх удаа барууны европод монголын соёлын төвийг одоо
үүссэн байгуулсан бизнесийн хөтлөн. А тийм утгаараа одоогоос бол нэг 5 жилийн өмнөс ихэд би энэ бид нар бийг мэдэн хамтарч бас нэг ус удаа юм уу хийж байсан тийм учраас юм аа. Тэгээ хүн гэдэг зургийн хувьд болохоор энэ бол их өөрөө бол яг монголчуудад бол их агуу бүтээл юм л да. Утга санаа өгөөлөмж тэгээд тэр олон мянган дүрс өгөөлөмжийг нэг зургандаар багтаасан гэдэг утгаараа хүн гэдэг зургийг авсаар би анхудаа одоогоос нэг жилийн өмнө анхаарч зурчаад нь харж ирсэн. Аа тэгээд сая өнгөрсөн хавар болсоор ерөнхийдөө төсөлийн хамгийн сүүлийн зургуудыг хамтарч ингэж хүмүүсийн өөрсдийн өмнө хиймээр байна гэж отсон байр өөрөө намайг өрөөд манай хамтхийг тэгээд бид тээр үзэгчтэй хамгийн сүүлийн төсөлийн үзэгчийг суулгаж байгаа хөгжмөнтэй хамтарч хийж дуусгах нэг юм очихтай юм байна. Хөгжмийн тэр зургийнхаа хөгжмийн тоглуулах санаа болсоор утсан байр болохоор өөрөө ерөнхийдөө бол нэгэн олон тийм уран бүтээлч юм бий хөгжмөн хөгжмөн сонсчоо тэгээд манай хөгжмийг сондөө шийдчихсэн энэ хөгжмөнтэй. Ер нь бас ойрын үедэд хамтарч ажиллах уран бүтээлүүд ер нь төлөвлөгдсөн байдаг юм болоо та хоёрт? Төлөвлөгдсөн байгаа даа. Одоо ингээд 9 сарын эхэндээ бид нэг хамтраад шилцарын онцлог дээр явах юм. Аха. Шилцарын онцлог дээр шилцэн одоо Европын хамгийн том бүтээн шишний сүм байдгийг. Манай Монголоос бас нөгөө оюутнууд байгаа тийм. Тэгэхээр тийм нэг бүтээн шишний зэрэг зургуудаар хөгжим товлж өгөөч гэж хүрлэг өгсөн байгаа. Аха. Тэгэхээр бид нэг бас уусан байгаа олон байр болохоор өөрөөхөө зургуудыг танилцуулна. Аа тэгээд тэнд шууд тэр бүтээн тэр шашин шигтэй зургийг шууд тэр жидтэй нүдэндээ зурх юм байгаа. Бидний хөгжилтэй. Аа бид нар болсоо тэр зурсан зургийг өөрөөхөө өчн хийхэд хүмүүст илэрхийлж өгөх. Тэр тиймэрхүү одоо ирсэнээр ихээр явагдана. Цаашаа энэ бас яг ер нь ярьж байгаа Португал, Испани дэсүүд бас өөрөөхөө ирсэн байгаа зур цаг хугацааны үед зохиогдсон юм байгаа. За баярлалаа амжилт хүсье. Тэгээд Монголд ирсэн энэ цаг хугацаа бол миний хувьд яг мартаж цаг хугацаа болж байгаа л да. Яг бол хүүхдүүдээ авчраад анх удаага манай хоёр хүүхд төлөх Германд төрсэн. Тэгээд энд ерөөсөө ирж үзээгүй байж гад бүгдээрээ хүүхдүүдээ их нартайгаа ирээд ерөөсөө амралтын санартай. Стресс багтаа тий. Тэгэл ингээл би бол өдөрт үзлэн дээр суугаад хүмүүстэй ганц хоёр юм яриад ерөөс айгүй хүнд өөрт бол айгүй гоё тайвшралтай тийм гоё байхгүй. А уран бүтээлийн хувьд бол ер нь цаашаа яаж хөгжих нь үү яаж юу хийх нь бол ерөөс бүх юм тодорхой байж байгаа. Одоо ингээд Берлинд байгаа миний урланд хэдлэрээс 25-аас 26 зургийн шинэ зургнууд ингээд эхлүүлээ тавьсан байж байгаа. Би ер нь нэг зурганд ингээд зураад дуусны дараа дараагийн зургууд ордог тийм хүн биш. Ер нь нэг зураг эхлээд байж чад дараагийн зургийн санаа авах юм бол шууд дараа зургуудаа ороод ерөөсөө нэг дор айгүй олон зураг эхэлждэг. Тэгэл ерөөсөө дуусгаал зарим удаа ашраал ингээд явж чаддаг л да. Тэгэхээр ерөөсөө бүтэн нэг үзэсгэлэнгийн дата нэг зураг бол ерөөсөө тэнд урланд удаа ингээд зарим нэг бодгоны хатаагүй шахуу байж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас цагаан дарын юм хэмээх цагаан дар гэдэг бол монголчууд бидний бас шүтэн болсон бахархдаг бас энэ сайхан бурхны нэрээр нэрлэгдсэн энэ урлагийн ариун сүмд өнөөдөр өөрийнхөө бие даасан анхны үзлэн өөрийнхөө их оронд унсан газар угаасан нутагт ирж тавьж байна. Тэгэхээр магадгүй энэ үзлэн нэг биш нэгэн хэдэн жилийн дараа манай одоо Otko Art Gallery Otko-гийн маань хувь гэх юм бол одоо 10-д 20-д 30-д 40-д бас бие даасан анхныхаа бие даасан үзлэнүүдээ бас нэгэсэ гэсэн чин сэтгэлийн бас энэ сайхан бидэлдэлтэй өрөөлөөр өнөөдөр хоног төрүүлийг бас өндөрлөе гэж бодож байна. Урлагийн ариун сайхан зам чинь өрөөлж сайхан дардаг бас гэрлэгтэй байхын бас өрөөлөе өрөөж байна. За баярлалаа. Би ч гэсэн баяртай юм тань ийм нэвтрүүлэгтээ ингэж өөрж оруулсан би хоёрын зүгээс айгүйх талархсан юм хэлээ. Ийхүү Монгол химээх нэрийг Европын орнуудад дуурсгаж Монгол морь, Монгол хүн Монгол орныхоо нэрийг өндөрт өргөж аваа. Авиаслаг нэгэн залуугийн урын сангийн цөөхөн хэсгээс үзэж танаа танилцууллаа. Гадаад оронд ажиллаж амьдарч байгаа элэг нэгт, цус нэгт, дундаршгүй авиас дуусаршгүй төгс бэлэгт олон залуусынхаа төлөөлөл болгож залуу уран бүтээлч, зураач, урлаг судлаач Отгон Баяр буюу Отгог танд танилцууллаа.
Зураж Отонбаяр үндснийхээ соёлын үнэт өвийн нэг Монголын нууц товчоо номыг зурган арман болохоор шийдсэн бөгөөд энэхүү номын бараг өгүүлбэр тус бүрийг Монгол зургийн хэлбэрт оруулан ямар ч орны хэл дээр орчуулгагүйгээр ойлгогдох бүрэн хэмжээний номыг гаргахад бэлэн болоод байгаа юм байна. Эрхэм уншигч үзэгч таа ч гэсэн тун удахгүй энэхүү тэнгэрлэг бүтээлийг гар дээрээ үлгэйдэн авах цаг хугацаач тун ойрхон байна. Бид дараагийнхаа дугаараар мөн л өөрийнхөө орны нэрийг гадаадын оронд сурталчилж яваа дэлхийн зураачдын мөрөөдлийн үлгий болсон Рэпний их сургуулийг амжилттай дүүргэж тус сургуультай багшлах эрхээ аваад байгаа залуу зураач Отхон Төвдөг химээх залуугийн урлангаар эрхэм үзэгч таныг аялуулах болно.